За хөрх өдөр сувгта тавтамрал 2025 оны 8 сарын 4-ний өдрийн мэнийг та бүхэнд хүргэе. За өнөөдөр та бүхэндээ ямар дамыг ярьж өгөх вэ гэхээр үзээд ханашгүй үлгэрийн цэнхэр далай болох хөвсгөл далайн ээжийн тухай домгуудыг болон хачир мэдээнүүдийг хүргэн. За мэдээж хөвсгөл далайтай холбоотой бол маш олон домог болон хууч ярианууд байдаг. Гэхдээ бас таны сонсож байгаагүй гэсэн домгуудыг сонгосон болохоор та бүхэнд манаас таалагдана гэж найдаж байна. Хамгийн эхний домог нь болохоор бүр үнэхээр миний сонсож байгаагүй ийм сонин домог байсан. За энэ гой сонирхолтой домгоор эхлэе. Энэ нь болохоор луутай холбоотой бас ийм домог байдаг юм байна. За зарим хөгшчүүд ярьдаг нь хөвсгөл далайн ёроолт луу амьдардаг гэж. Нууранд живсэн мал зав хүнс зэргийг луу өөрийн хаан тусад аваачдаг. Тиймдээч нуурын гүн рүү гинэт том долгион босох, гинэт чимээ гарахыг хүмүүс луу хөдөлсөн юм а гэж ярьдаг байна гэсэн байна. За энэ болохоор домог гэхээс илүү бас хуучаар байна. За дараагийн домог нь болохоор эрт цагт хөвсгөл нуурын эрэхт нэгэн үзэгсэлэнд бүсгүй амьдардаг байж. Тэр бүсгүй хайртай залууга дайнд явуулсан боловч залуу нь эргэж ирээгүй байна. Өдөр шөнөгүй уйсан бүсгүй нулимс нь асгарсаар байгаад хөвсгөл нуур болон хувирсан гэдэг. Тиймээс ч нуурыг далайн ээж хэмээн хүндэтгэн нэрлэх болжээ гэсэн байна. За энэ домогт болохоор яагаад далайн ээж гэж нэрлэх болсон юм бэ гэдэг талаарх домог байна. Дараагийн домог нь болохоор Бурхан багш хойд зүг рүү аялаж явахдаа их халуунд маш их цангаж гин. Тэрээр саваагаа газарт хүргэн энэ газарт ариун ус бий болог гэж өрөөсөнд тэр газраас ус ориглон гарч хөвсгөл нуур болсон гэдэг гэж байна. За энэ болохоор бас яг хөвсгөл нуур яагаад үүссэн бэ гэдэг ийм сонирхолтой домог орж ирж байна. За дараад нь болохоор далайн ээжийн 3 нулимс буюу 3 арал гээд энэ дээр болохоор нөгөө модон хүй, хадан хүй, хүслийн хад гэдэг ингэж ийм гой 3 ийм арал байдаг шүү дээ. Яг энэ одоо 3 арал яагаад бий болсон бэ гэдэг талаарх домгийг хүргэнэ гэсэн. За хөвсгөл нуурын 3 арлыг далайн ээжийн 3 нулимс гэж домогт өгүүлдэг. Тэр бүсгүй хайртай залууга үүр далдсандаа гуниглаж 3 өдөр уйсан гэдэг. Эхний өдөр жижиг арал, 2 дахь өдөр арай том арал, 3 дахь өдөр нь хамгийн том арал болж үлдсэн гэж бас домголдог байна. Эрт цагт хөх сувд нэртэй Тэнгэрийн гой охин хөвсгөл нутгийг үзэсгэлэнтэйж ганцхан гол горих урсаж байгааг хараад маш их өрөвддөг байж. Тэгээд Тэнгэрээс бууж ирээд хүзүүнээсээ унжсан цэнхэр сувдан хөөргийг асахтал нуур уусч хүм мал ундаалах, амьдрал бэлэглэх болсон гэдэг. Тиймээс ч хөвсгөл нуурын усыг Тэнгэрийн бэлэг гэж нутгийнхан ярьдаг байна. За энэ болохоор бас сонирхолтой домог байгааз хүзүүнээсээ цэнхэр сувдан хөөргийг асахтал гэдэг. Хөх баавгай хөх сувдын орон гэж бас их нэрлэдэг шүү дээ. Тэгэхээр бас энэ домогтой бас холбоотой байхаараагааз. За дараагийн домог нь болохоор хадан хүй, модон хүй арлын домгуудыг ингээд тус бүрт нь хөргөнө гэсэн үг. За түрүүн бол яг энэ 3 арал яагаад бий болсон бэ гэдэг талаарх домгийг ярьж гисэн бол одоо болохоор яг энэ 3 арлын тусынхын домгийг хөргөнө гэсэн үг. За эрт дээр үед хадан хүй, модон хүй хоёр нь хориглогдсон хайртай хосууд байсан гэдэг. Бурхад тэдний хайрыг зөвшөөрлгүй ингэж 2 арал болгон хувиргасан гэх бөгөөд хадан хүй нь эрэгтэй уул мэт сүрлэг, модон хүй нь эмэгтэй хүн шиг намуухан мод боттой байдгаа гэсэн байна. За энэ болохоор нөгөө модон хүй, хадан хүй хоёр ер нь бол ингэж хайртай хосууд байсан. Тэр тэдний хайрыг зөвшөөрөөгүй улмаас 2 одоо хизээч уулзахааргүй ийм 2 арал болгосон гэсэн ийм сонирхолтой домог байна. За та бүхэн манаас яг иймэрхүү домгоо сонсч байсан болоос ийм домог сонсч байсан, сонсоогүй бол сонсож байгаагүй гэд сэтгэл хэсэгт хүчээд үлдээгээд өгөөрэй. Өөр бас хөвсгөл талаатай холбоотой маш олон гоё домгууд байдаг. Мэддэг домгоо бас та бүхэн манд бидтэй хуваалцаарай. За дараагийн домог нь болохоор хүслийн хадны тухай домог байгаа. Хөвсгөлд очиж одоо ер нь далайн ээжийг үзэж байгаа хүмүүсийн ихэнх нь болохоор нөгөө хүслийн хадыг болтол заавал ингээ үтсэн байдаг. Тэгэхээр энэ хадны тухай бас нэг домог байгаа. За хөвсгөл нуурын ирэг дээр хүслийн хад гэж нэрлэгдэх нэгэн том хад байдаг бөгөөд домогт өгүүлснээр тэнд очиж хүслээ шивнэхэд тэр хүслийг биелүүлдэг гэж нотгийнхан ярьдаг байна. Гэхдээ сэтгэлээ ариун байлгаж үнэн сэтгэлээсээ хүслийг хэлвэл хүсэл нь заавал биелдэг гэж бас хууч ярианд ингэж ярьдаг юм байна. Тэгэхээр та бүхэн манаас хөвсгөл далайг зорхиж байгаа бол заавал хүслийн хадан дээр нь очороо, хүслийн хадан дээр нь очиад хүслээ заавал одоо хэлээрэй гэж бас та бүхэндээ зөвлөмөр байна. За одоо та бүхэндээ уламжлал ёс орон хөвсгөл нууртай холбоотой таны мэдэхгүй байж магадгүй бас хэд хэдэн баримтыг бэлдсэн байгаа. Энэ хачир мэдээнүүд бол бас сонирхолтой байх үднээс гой мэдээнүүдийг бэлдсэн гэж бол би өөртөө найдаж байна. Ингээд та бүхэн манаас энэхүү мэдээлэлдээ анхаарлаа хандуулаарай. За ер нь бол нөгөө хөвсгөл нуурын талаарх яг энэ баримтыг бас өөр та бүхэн маань сувгуудаас сонссон байж магадгүй. Гэхдээ би та бүхэндээ үнэхээр сонирхолтой байсан болохоор дахиад ярьж байгаа шүү. Хөвсгөл нуурын хэмжээтэй холбоотой сонирхолтой баримт гэсэн. За ер нь бол нийт урд нь 136 км, нийт өргөн нь 36 км, хамгийн гүн хэсэг нь 262 м байдаг. Тэгвэл за та бүхэн ингээд хөвсгөл нуурын уртаар нь ингээд явах юм бол Улаанбаатараас Дархан хүртэл одоо явах замтай тэнцэнэ гэсэн үг. За
хамгийн гүн хэсэг нь 262 м гэсэн шүү дээ. Энэ нь болохоор сөүлийн 63 давхар барилгаас илүү өндөр гэсэн үг. Одоо төсөөлөхөд тэр барилга нуурт бүхэлдээ жив хэмжээний юм гүн гэсэн үг байхгүй. За тэгээд хэрвээ та бүхэн ингээд хөвсгөл нуурын уртыг машинаараа ингээд тулахаар бол 4-5 цаг тасралтгүй явж үйж одоо хөвсгөл нуурыг туулна гэсэн үг. За тэгээд хөвсгөл нуурын усны тунгалаг байдал бол 20-40 м хүртэл харагддаг гэдгээрээ бас дэлхийд маш ховор гэж бас тооцогддог юм байна. За хөвсгөл нуурт жилд хэдэн одоо хүн очдөг вэ гэж хүмүүс маш их сонирхдаг. За тэгвэл дотоодын жуулчид хөвсгөл одоо нуурт жилд дунджаар 80 мянгаас 100 орчим мянган хүн очдөг юм байна. 2023-аас 2024 оноос бол жуулчдын тоо ахин өсч гадаад дотоод нийлээд 110 мянга гаруй хүн очсон гэж бол мэдээлэл бас байдаг юм байна. За Монголын хамгийн гүн нуур гэдгийг бол хүн бүхэн мэднэ. Түрүү ярьсанчлан гүн хэсэгтэй бол 262 м. За байгаль нуурын дараа орох Аазда 2 дахь юм гүн нуур гэсэн. За дэлхийн цэвэр усны 1% бол хөвсгөл нууранд байдаг. Усан тунгалаг шууд ууж болдог гэдгээрээ бас илүү онцлогтой. За 2 сая жилийн настай гэж бол үздэг юм байна. За мэдээж хөвсгөл нуурыг ярьж байгаа юм чинь Сүхбаатар хөлөг онгоцыг бол бас заавал дурдах ёстой. За Сүхбаатар хөлөг онгоц нь 1938 онд зөвлөлт холбоот улсаас оролж ирсэн мөс хагалдаг онгоц гэдгээрээ даваа талтай. За одоо болохоор аялал жуулчлалд ашиглагдаж байгаа. За ийм онгоц бол байдаг. Одоо байгаль нуурын дүү нуур гэж бол хөвсгөл нуурыг үздэг юм байна. Яагад гэвэл геологийн бүтэц усны тунгалаг байдлаараа ерөнхийдөө нөгөө байгаль нууртай төстэй учраас ингэж бас ярилцдаг юм байна. За ингээд өнөөдөр та бүхэндээ хөвсгөл нууртай холбоотой сонирхолтой баримтууд, домгуудыг хөрвүүлээ. Энэ мэдчлэн илүү олон сонирхолтой домог сонсохыг хүсэх юм бол та бүхэн маань хөөрхөн өдөр сувагт маань бас нэг дээрээ домог хууч ярианд дуртай хэн болгонд одоо манай суваг өргөлж нээлттэй байдаг шүү. Тэгээд та бүхэн маань өнөөдрийн бичлэгийг маань одоо сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд хагийн дугаараар эргэж уулзлаа. Түр баярлалаа.